Сайн мэцэн намайг Эрдэнэ Огтой яг гэдэг 17 настай. Монгол Улсын өсвөрийн шгшээ орны таеквондоор дэмжиж байна. Сая 2019 оны Йордан хотын Амаа Йордан улсын Амаа хотод зохиогдсон. Зал өсвөр залуучдын Ази ав шалралт тэмцээнд 45 кг-ийн бүрэл медаль хүртсэн. Тэгээд тусаж тэмцсэн ээж аав, ах эгч нар, шгшээ орны ах нартай, найз нартай Монголын таеквондо холбоотой баярлж талархснаа илэрхийлмээр байна. Тоглолтын тухай тэгвэл эхний тойрогтоо Индонез улсын тамирчид тоглосон. Надаас жоохон өндөр, тэгээд сонголттой тийм голжинсан байсан. Тэгээд хурдаараа илэрхийлээд 11-ээс түлхэж зодох маягаар тоглосон байгаа. Хоёрдугаар тойрогт тэгвэл Энэтхэгийн тамирчидтай тоглосон. Энэ надаас жоохон өндөр, хорт хүчүүл жоохон ойролцоо, тэгээд тоглолтын тактик нь арай илүү талтай. Аа, бүр мөнгөн медалийн төлөө Ираны тамирчидтай тоглоод арга барил таахгүй, яаж тоглохоо мэдэхгүй ингээд чигцэн байгаа. Дараагийн удаа шалгоондоо тоглох